Сайн байцгаана уу үзэгчдээ. Монголын үндэсний олон нийтийн телевизийн нийгмийн хэлэлцүүлэг нэвтрүүлэг эхэлж байна. За өнөөдрийн бидний ярилцаж хэлэлцэх сэдэв ерөнхий боловсролын сургуулийн сурах бичгийн хүртээмж агуулга гэсэн сэдвийн хүрээнд байх болно. Ингээд студид ирсэн зочдоо та бүхэн танилцуулъя. За манай студид боловсролын хүрээлэнгийн сурах бичиг сургалтын орчны судалгааны секторын эрдэм шинжилгээний ажилтан Пунцэг Цэрэн, боловсрол соёл шинжилгээ ухааны яамны ерөнхий боловсролын бодлогын газрын мэргэжилтэн Ган Цэцэг, Багшийн мэргэжил дэвшлүүлэх институтын сургалтын албаны дарга Оюун Цэцэг, Монголын хичээлийн судалгааны нийгэмлэгийн захирал доктор профессор Оюун Цэцэг нар ирсэн байна. Тэгээд урилгыг хүлээж авсанд юуны өмнө баярлалаа. Тэгээд өнөөдөр бол бид агуулга хүртээмж гэсэн хоёр сэдвээр ярина. Гэхдээ би хүртээмжээс нь эхлэе гэж бодож байна. Яагаад гэвэл энэ бас яг цаг үеийн бас жаахан тулгамдж байгаа гэж болохоор асуудал л да. Өнөөдөр ерөнхий боловсролын сургуулийн хичээлийн шинжил эхлээд нэгдүгээр улирал дуусаад бараг амралт эхлэх гэж байна. Өнөөдөр гэтэл одоо сурах бичгийн хүртээмж хангамж бол бас тааруухан байгаа. Тэгэхээр Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр ер нь хавраас хойш ингээд яригдсан байлээ энэ хангалтын асуудлыг шийднэ гэд. Тэгэхээр энэ асуудал ер нь хаана яага гацчихв? Одоо яг ямар хэмжээнд байна вэ гэдэг дээр яам нэг хариулт өгөөч. Ерөнхий боловсролын сургуулийн сурах бичиг бол одоо багш сургалтын хөтөлбөрийг хэрэгжүүлэх, ерөнхий боловсролын сургуулийн сургалт зохион байгуулахад зайлшгүй шаардлагатай яг үндсэн хэрэглэгдэхүүн байгаа. Багш мэдээж хэрэг сургалтанд олон янзын сургалтын хэрэглэгдэхүүн өөрөө бэлтгэх, бас сургалтын тоног төхөөрөмж хэрэгэлдэг боловч сурах бичгийг бол төрөөс заавал санхүүжүүлээд одоо агуулгын хувьд хөтөлбөртөө нийцүүл зохиогоод нийлүүлдэг үндсэн хэрэглэгдэхүүн. За тэгэхээр сурах бичгийн одоо хангамжийн асуудал бол ерөнхийдөө сургалтыг үр дүнтэй зохион байгуулах, цаашдаа сургалтын чанарт зайлшгүй нөлөөлөх нэгэн хүчин зүйл яхахгүй мөн. Тэгэхээр сурах бичгийн одоо хүртээмжийг нэмэгдүүлэх чиглэлээр бол одоо төр засгаас 2009 оноос хойш эхлээд бол багангийн сурагчдыг төрөөс 100% сурах бичгээр хангах мөн одоо тодорхой зорилттой бүлгийн хүүхдүүдийн 6-аас 12 дугаар ангийн хүүхдүүдэд бол нийтдээ өөрөөр хэлбэл нийт хүүхдүүдийн 40 орчим хувийг нь төрөөс үн төлбөргөө сурах бичгээр хангах ийм зохицуулалт бол үйлчилж байгаа. За тэгсэн. Гэтэл яг одоо энэ удаагийнх энэ жилийнх ер нь бол ганцхан энэ удаа биш. Ер нь цөм хөтөлбөр хэрэгжиж ирснээс хойш сурах бичгийг нөгөө дахид зохиох хэрэгтэй болсон шүү дээ, тийм ээ. Зохиосон, шинээр гаргасан. За тэгээд бас жил туламд нөгөө нөхөн хангалт ингээл энэ асуудал яригдал яваал ирж исэн. Энэ жилийн хувьд ер нь яагаад яг 9 сарын 1 гэхэд яг бүрэн хангаж чадсангүй вэ сурах бичгээр хаана алдаа гарч вэ? Процессын үед. Тэгэхээр бол одоо төрөөс нийлүүлдэг сурах бичиг мөн энэ сурах бичгүүдийг жил болгон тодорхой хэмжээнд нөхөн хангалт хийдэг. Энэ сурах бичгүүд бол 9 сарын 1-ээс өмнө бол бүрэн хүргэгдэг энэ зохицуулалт бол хийгдсэн байгаа. За яагаад заавал Азийн хөгжлийн банкнаас нэг санхүүжилт аваад төлбөртэй сурах бичгийг төлбөртэйгээр ашиглуулах ийм зохицуулалт хийхэр болсон бэ гэхээр ер нь бол одоо манай эцэг эхчүүд хүүхдтэй сурах бичиг худалдаж авч өгөх тийм одоо сонирхол маш бага болсон байна. Өөрөөр хэлбэл одоо хүүхдээ сургууль багш нарт даатгаад орхидог нийтлэг байгаа энэ жишээний нэг дүр зураг бол яхахгүй. Энэ одоо ерөнхий боловсролын сургууль дээр одоо зөндөө яригдчихсэн да нэг захын сургуулийн нэг ангид ороод үзэхээр 2 хүүхэд дундаа нэг сурах бичиг хэрглэж байна гэж тийм ээ. Тэгэхээр зэрэг бидний одоо ялангуяа дунд ахлах ангийн хүүхдүүдийн нөгөө зах зээлээс сурах бичгээ худалдаж авах 60% нь худалдаж авах хэрэгтэй шүү дээ. Гэтэл тэрний нэг 10 орчим хувийг нь худалдаж аваад байна гэсэн үг. Худалдаа авах чадваргүй байна гэсэн гэж ойлгож болох уу? Эдийн засгтай ойлгож болох уу? Эсвэл эцэг эхийн үүрэг хариуцлагатай ойлгож болох уу? Гэхдээ таны ярьж байгаа энэ үнцэг бидний ярьж байгаа одоо энэ хүртээмжийн асуудал дээр аль зэрэг орон зай эзэлж байгаа вэ гэдэг дээр би бас эргэлзэж л байна. Ягаад гэвэл өнөөдөр эцэг эхчүүд яг ингээд гараад авъя гэхээр сурах бичиг байхгүй байна, олдохгүй байна гэдэг асуудлыг олон нийтийн сүлжээгээр ч маш их ярьж байгаа. Тэгэхээр зүгээр яг хүүхдтэй сурах бичиг худалдаж авах одоо амьдралын боломжгүй хүмүүстől тэргүй усаас ингээд өгчөж байгаа шүү дээ. Өгчөж байгаа. Боломжтой хэсэг нь худалдаж авахаас татгалзаж байна гэдэг дээр бол миний хувьд бол бас эргэлзэж байна. Энэ аль зэрэг орон зай эзэлж байгаа. Энэ бол юунаас харагдаж байна вэ гэхээр нэгэнт сурах бичиг хэвлэсэн компаниудтай худалдан борлуулах гэрээ хийчихэж байгаа. Яам. Худалдан борлуулах яг тийшнээ төгрөгөөр та нар одоо тендерийн үн дээр нь тодорхой маркетингийн зардлыг нэмээд борлуулах эрхийг өгчөхөд хэвлэлийн газрууд одоо хэвлэхээр худалдан авахгүй байна. Тийм учраас бол борлуулалт нэгэнт бага ахаар зэрэг баг хэвлэж байгаа тохиолдол байдаг байж магадгүй. Жишээлбэл яаманд одоо гэрээ хийсэн хэвлэх үйлдвэрээс хэдэн ширхэг тоо ширхэгтэйгээр одоо зах зээлд бэлэн байна. Тийм ээ. Одоо энэ дунд ангийн сурах бичиг шүү дээ. Тэгээд худалдагдахгүй байна, борлогдохгүй байна гэсэн.
За хэвлэлийн гэрээ хийсэн компаниудаас бол байнга тийм өгүүлэл бол жилийн жилд бол тавьдаг. Энэ хичээлийн жилд бол одоо нэгэнтээ ийм байдал үүсээд байгаа юм чи яаж шийдэх вэ? Яаж бүрэн сурах хүчгээр одоо хангах вэ гэдэг ийм нэг зохион байгуулалтын арга хэмжээ аваад одоо таны түрүүний ярьснаар 2019 оны 3 сард Азийн хөгжлийн банкнаас тодорхой хэмжээний санхүүжилт төсөлд гарч шийдвэр гаргуулад тэгээд яг хөө тэр 60% нь бол тодорхой хэмжээний төлбөрт өгөөр. Гэхдээ эцэг ихэд бол одоо зардал нь харьцангуй бага 50 хүртэлх хувиар нь сурах хүчгийн нэг хичээлийн жилд багцаар нь аваад хэрэглэх ийм зохицуулт хийхээр одоо шийдвэрлэсэн. За тэгээд нэгэнт бас тэгэл зээлийн мөнгөч вэ, төрийн түүнийг зарцуулахад бол яа харахгүй төрийн болон орон нутгийн өмчөөр бараа үйлчлэгээ худалдаа авах хуулийн дагуу зохицуулт хийгдэн. Дээр нь мөн Азийн хөгжлийн банкны нэмэлт зохицуулт байдаг. Тэгэхээр зэрэг тендер, зарлах, үнэлэх, эргээд одоо тэр Азийн хөгжлийн банк өөрөө эргэж зөвшөөрлөх одоо өгөх асуудал дээр бол нэлээд цаг хугацаа зарцуулаад ингээд цаг хугацаа зарцуулаад ингээд хоцрорлоо гэж үзэж байна уу те, яам бол ингэж үзэж байна те. Гэхдээ яг одоогоор бол тэр Азийн хөгжлийн банкны тусламжтай хэрэгжиж байгаа түрээсийн ном бол хэвлэгдэж яг бүрэн гараагүй байгаа шүү дээ те. Тэгээд тэр бол яа харахгүй нэг хэвлэх зөвшөөрлийг хүлээж тодорхой цаг аваад яг одоо бол хэвлэгдэд явж байгаа. Хоёрдугаар улирал эхлэхэд бүрэн хангагдана гэж ойлгож болох уу? Одоо ер нь ямар төлөвтэй? Хоёрдугаар улирал эхлэхэд энэ юунууд бол сурагчид бүрэн хэвлэгдээд нийлүүлэгдэж байна. Хамгийн гол нь одоо энэ нөгөө сурагч хангалтгүй байгаа нь эргээд сурлагын чанарт бас нөлөөлж байна гэсэн ийм яриа эцэг эхчүүдийн дунд багш нарын зүгээс ч гэсэн бас байсаар байна л да, олон нийтийн зүгээс. Энэ дээр одоо бас энэ манай нэвтрүүлэгт хэлэлцүүлэгт орцож байгаа Ахмад багш нар, зохиогчдод, авторууд орцож байгаа. Энэ дээр та бүхэн ямар санаа бодолтой байна вэ? Мэдээж тодорхой хэмжээнд нөлөөлж таарна л да. За сурах хүчгийн хүртээмжийн хувьд бол үнэхээр одоо хүүхэд болгон сурах хүчтэй гэртээ очиод ангид үзэж судалсан одоо хичээлээ давтах ийм юм гар дээр нь байвал сургалтанд бол гарцаагүй нөлөөтэй л дөө. Гэхдээ би бол яг сурах хүчиг байгаа учраас сурлагын амжилт нь илүү сайн байна. Сурах хүчиг нь байхгүй учраас сурлагын амжилт нь дутмаг байна гэсэн ийм судалгааны дүн бол одоохондоо мэдэхгүй байна л да. Зүгээр энэ яг хүртээмж түгээлттэй холбоотой саналаа хуваалцъя гэж бодож байна. Өөрөөр хэлбэл сурах хүчгийг одоо эцэг эхийн гар дээр, хүүхдийн гар дээр шууд хүргэдэг ийм тогтолцоо байхгүй болчих. Одоо хуучнаар бол номын дэлгүүр гэж номын дэлгүүрүүд аймаг орон нутагт байдаг. Яг хэвлсэн сурах хүчгүүдийг яг улсынхан л одоо хэвлэлийнх нь үнээр аваачаад хүргэдэг ийм тогтолцоо бол социализмын үед байдаг байсан. Номын дэлгүүрүүдэд л зүгээр л яваа очдаг, эцэг их худалдаа авчдаг ийм тогтолцоо байсан. Гэтэл яг өнөөдөр энэ нь байхгүй болсон учраас хэвлэлийн компаниудаас одоо ном зардаг ийм хүмүүс ганцхан 8-ч ч юм уу ийм хүмүүс маань бол авдаг. Одоо манай ажлын газрын тэнд одоо номын худалдаанд бол ерөөсөө л ганц зарж хөдөлж байгаа юм сурах хүчгэл байна тэнд. За тэгэхээр энэ хүмүүс тэр номыг аваад яг үндсэн үнээр нь зарахгүй шүү дээ. Одоо нэг сурах хүчгийн дундаж үн ойролцоо нэг сурах хүчиг нэлээд нэмгэн хэвлээ утас багтай номыг 2900 орчим төгрөгийн үндсэн үнэтэй байхад энийг багадаа 1000 төгрөг. Тэгээ ялангуяа шинээр зохиогдож байгаа шин сурах хүчгүүдийг зарахтаа тэрнээс илүү мөнгө нэмээд одоо 4500 төгрөгөөр үнэлэгдсэн ийм номыг 9000 төгрөгөөр зарах бол багшин дэдийн уртлын хажуугаар байгаа номын одоо тэр ганцхан худалдаачдын дундад зөндөө байж идэг. Тэгэхээр энэ нь өөрөө үндсэн өртгөөрөө худалдаж авч чадахгүй болохоор эцэг ихэд дарамт болдог. Эцэг их олон хүүхэдтэй айл ялангуяа одоо олон сурах хүчийг авч байгаа дунд ангийн хүүхдүүдийн хувьд бол одоо сурах хүчийг болгоныг 1.5 ч юм уу 0.5-аас 1 орчим 2 дахин их үнээр бол худалдаж авах боломжгүй. Тийм учраас хүүхэд болгон номыг бол олж авч чадахгүй ийм зүйл байх шиг байна. Тийм байна. Худалдан борлуулалттай холбоотой тийм ээ. Яг сурах хүчиг хүүхдүүдийн гар дээр очихоор бас зүгээр хараад байхад хэд хэдэн тохиолдлууд бас байгаад байна тийм ээ. Яг тэр шинэ гарсан одоо яг л энэ хичээлийн жилд ийм сурах хүчгээр явах ёстой гэд яамнаас одоо энийг ингээд зарлаад номнуудын вебсайтанд хүрээлэнгийнхаа вебсайтн дээр тавиад яг л энийг аваад энэгээр явна шүү гэд ингээд зарлж байгаа. Тэгэхээр эцгийнхүүд яг тэр номыг олж өгөх одоо хүүхдийнхээ сурах нөхцөлийг бүрдүүлэх үүрэгтэй. Тэр утгаараа тэр номуудыг олж өгөх ёстой. Тэгвэл бүгдийг биш ихэнх нь бол бас юугаараа улс ингээд өгчөж байгаа шүү дээ. Ялангуяа бага ангийн сурах хүчиг тэр бэрхшээлтэй худалдаж авах сурах хүчгийн тухайд ярьж байна тийм ээ. Гэтэл яг цаг дээр одоо энэ жилийн хувьд бас бэрхшээл гарч байна шүү дээ. Яг нөгөө энэ хичээлийн жилд хэрэглэх зарим номууд маань бас хэвлэгдэж дуусаагүй одоо 2 дугаар удиралт гар дээр очих гэж байгаа. Тэгэхээр энэ нэг ийм цаг хугацаа алдсан энэ бэрхшээлтэй талтай холбоотойгоор тэр хичээлийн жилд хэрэглэх шин сурах хүчгээ хэрэглэхийн оронд өмнө нь одоо тэр зардаг хүмүүсийн гар дээр байгаа хэвлэлийн компани складан дээр байгаа гэдэг ч юм уу тийм ээ. Агуулгын хувьд зөрүүтэй жаахан. Ангийн хүүхдүүдийн гар дээр байгаа хүчин номууд бас байгаа шүү дээ. Өнгөрсөн
ийм номуудыг хэрэглүүлэх гэсэн ийм хандлага бас нэлээд байснаас болоод эцгийнхүүд бас бодлоод байна л да. Тийм учраас эцгийнхүүд бол номыг хүүхдээ үүрэгтэй өгтөө яг л тэр хичээлийн жилд гарч байгаа тэр хүүхд тэр 6 дугаар анги сурдаг эцгийнх бол яг энэ хичээлийн жил төрөөс зарласан яг л тэр аль биесны сурахчгийг ийм автортай ийм онтой аль биесны сурахчийг хэрэглэх авч өгөх ийм үүрэгтэй. Тэрнээс биш олон янзын сурахчиг аваад ингээд тохироод энэ чи биш байсан байна гэх ийм үзэгдлүүд бас байгаад байгаа. Тийм учраас төр зарласан бол тэр сурахчгүүдэд хангах үүрэгтэй. Тийм байна. Төрийн үүрэг дээр бас сайн нэг юм дурддагдлаа шүү дээ. Одоо энэ худалдан борлуулах тийм ээ гар дээр шууд хүргэх энэ ажлыг одоо бас ямар хэмжээнд яаж зохион болгох ёстой гэдэг байна л да. Хэрвээ үнэхээр ингээд санхүүжилтанд миний олж сонссон мэдээлэлээр бол ер нь л одоо бас шүүхийн асуудлаас ч болоод санхүүжилтийн асуудлаас болоод сурахчид их тийм оройд чивдэгддэг тохиолдлууд маш олон байд юм байл л дээ. Хэрвээ зүгээр энэ байдал нь яг ингээд яг процедурын хувьд яг одоо эмгцэгцтэй болоод ирэх юм бол намар ингээд нэг үзэсгэлэн худалдаа гаргацдаг шүү дээ. Бүх сурах хүчиг бэлэн байхад тийм ээ. Тэгээд ер нь ихийнх нь за бараг 100% биш юм а гэхэд ямар ч үсний 100-ны 70% нь аваад амжичдаг. Тэгэхээр энэ дээр одоо энэ борлуулах тал дээр эргээд ер нь харах хэрэг бас байх шиг байна тий. Энэ дээр санал хэлэх юм байна уу? Сурах бичгийг шууд эцэгчийн ихийн гар дээр борлуулах тал дээр. Тэгэхээр одоо цаашдаа бид одоо яг энэ хичээлийн жилээс эхлээд нэг өөр систем рүү ороод одоо энэ хангамжийн систем рүү ороод явж штэ. Төлбөртэй ашиглуулахаар. Тэгэхээр цаашдаа худалдаж аавна гэсэн асуудал байхгүй болчихж байгаа. Тэгэхээр энэ золцоог эргэж харах шаардлагагүй болчихж байна. Тэгэхээр тэрийг эргэж харах шаардлагагүй. Харин одоо сурах хүчиг хэвлэн нийлүүлж байгаа компаниуд яг орон нутагт бол бүрэн хүргэх одоо аймаг дүүргүүдэд сурах хүчгээ бүрэн хүргэх үүргээ бол гэрээнд заагаад өгчдөг. Тэгээд орон нутагтаа хуваарлаж зохицуулах асуудал үлдэнэ гэсэн. За цаашдаа ерөнхийдөө сурагчийн дутамшил үүсэхгүй одоо энэ нөхөн хангалт ингээд төрөөсийн журмарч юм яваад ах ер нь боломж нөхцөл аль зэрэг байна вэ? За тэгэхээр яг энэ одоо төлбөртэй ашиглуулдаг энэ тогтолцоог бол өмнө 2013-14 онд бол яг туршилтын журмаар бол нэг тодорхой хэмжээний 6 аймаг 2 дүүрэгт баха туршиж үзчихсэн. Энэ бол маш их одоо иргэдийн талархлыг нэг талаасаа хүлээдэг, нөгөө талаараа сургалтын одоо орчин бүрдэх, сурагчаар бүрэн хангагдахад бол маш их үр дүнтэй ажил болж исэн. Цаашдаа бол тэгээд нэгэнт болохоор бид нар энэ жил шууд энийг хэрэгжилж байгаа нь юу гэхээр өмнө туршигдсан учраас энэ бол үр дүнтэй гэдэг утгаараа шууд хэрэгжүүлэхээр ийм шийдвэрлсэн хэрэг. Тэгэхээр зэрэг одоо нэг ёсны одоо 50 орчим хувиар нь эцэгчүүд хэрэглэлээ гэхэд энэ шин сурахыг 50 орчим хувиар нь хэрэглээд дараа жил нь 2 дахь жилдээ ашиглаж байгаа сурахчиг нэг арай бага үнээр 3 дахь жилдээ арай бага үнээр гээд сурахчиг бол нэг 4 жил хэрэглэгдээд ашиглалтаас гардаг агтлагддаг өөрөөр хэлбэл тэгээд энд бол яг хөө гэхээр тодорхой хэмжээний хуримтлал үүснэ. Юу гэсэн үг гэхээр одоо тэр хуримтлал бол нэгэснээ сурахчгээ нэмж хэвлэх, сурахчгээ хөгжүүлэх нэлээд олон жил болоод ирэх юм бол сурахчгийг тойрсон энэ асуудлуудыг ерөнхийдөө шийдвэрлэх, хөгжлийнхээ асуудлыг шийдвэрлэх боломжтой тийм сан бүрдүүлэх ийм зорилготой. За яг сан гэдэг дээр чинь би асуух гэдэг. Энэ нөгөө төрийн бодлогын бас залгамж халаа гэж байдаг шүү дээ. Жишээлбэл 2013-аас 14 онд энэ одоо түрээсээр хэрэгжүүлэх энэ Азийн хөгжлийн банкны санхүүжилттэй сурахчгийн хэвлэгдэж бас гарч ирсэн юм байлээ. Туршиж үзчихсэн. Харин үр дүн нь бас ихтэй нааштай тийм ээ тодорхой сайн байсан юм байна л шүү дээ. Гэвч энийг бас цаашаа үргэлжлүүлж авч яваагүй улмаас өнөөдөр бас ингээд сурах бичгийн дутамшил түрээд байгаа мó гэсэн ийм шүүмжлэлтэй үнсэг эндээс харагдаж байна л да. Хэрвээ тэр 13 оноос хойш энийг ингээд яг залгамж чанараараа аваад явсан бол өдөрт бас хуримтлал сан маань үүсээд бас ийм дутамшил өнөөдөр ингээд үүсээ зогсох байсан уу юу гэдэг дээр 2014-15 онд бол суур боловсрал, бүрэн дунд боловсролын сурах хүчтэй хамаарсан өөрөөр 6-аас 12 дугаар ангийн сурах хүчийг хүрээнд энэ төсөл хэрэгжсэн байгаа юм а. Энэ төсөл тодорхой хэмжээний үр дүнтэй байсан талаар бол тайлан дээр нь дурдсан байдаг. Энэ 2014 оноос эхлээд бага боловсрал болон 15 онд суур, за ингээ 16, 17 онуудад бол бүрэн дунд боловсролын сургалтын хөтөлбөрүүд бол өөрчлөгдсөн. Өөрөөр 2013 онд бага дунд боловсролын чанарын шинжилгээний зураглал гэж ингэж батлагдаа энэ төлөвлөгөөний дагуу бол энэ хугацаанд хөтөлбөрөд өөрчлөгдөж явж байгаа шүү дээ. Тэгээ энэ хугацаанд хөтөлбөр өөрчлөгдөж явах явцад сурах хүчиг мөн өөрчлөгдөж явсан. За тэр төлөвлөлтийн дагуу үндсэндээ 3 жил, 4 жилийн хугацаанд сурах хүчийг өөрчлөнө гэсэн юм ерөнхий төлөвлөлттэй байсан. Энэ сурах хүчийг шинчлэх, сайжруулах, өөрчлөх хугацаа бол үндсэндээ 2014-өөс ахуулаад 19 оны 2 дугаар сар хүртэл үргэлжилсэн байна. Өөрөөр сурагчдын гар дээр
ирсэн хугацааг нь тоосч үзэх юм бол үндсэндээ ийм шийдэл. Өөрөөр хэлбэл тогтолцоо бас өөрчлөгдөжсэн ийм цаг мөчлөгүүд байсан учраас одоо энэ түрээсийн сурагчийг цааш нь өргөжлүүлж явах боломжгүй байсан гэсэн гаргалгаа гарч ирээд байна уу? За зарим нэг талаасаа бол бас тийм зүйл бий. Өөрөөр хэлбэл одоо санхүү хөрөнгө шийдэж чадахгүй байдлаас болоод ч юм уу хүн хүчний нөөцөөр шалтгаалаад нэг төлөвлөж ирсэн ажлууд дараагийн жилүүд рүү шилжих ч юм уу иймэрхүү зүйлүүд бол гарч байсан байгаа. Тий. За яг хүртээмжийн хувьд бол одоо ийм байна. Ямар ч байсан 2 дугаар удирлаас бол сурах хүчгээр бүрэн хангагдчих юм төлөв байдалтай байна тийм ээ. Тийм мэдээллийг бол яам өгж ах шиг байна. За цөм хөтөлбөр 2013 оноос хэрэгжиж эхэлсэн саяхан боловсролын хүрээлэн цөм хөтөлбөрийн хэрэгжилтээр нь бас судалгаа хийсэн байсан. Энэ хэрэгжилт жоохон хангалтгүй гарсан гэсэн ийм мэдээг танилцуулж ирсэн. Зөвхөн энэтэй уялдаад би юу орох гэж нэг сурах хүчийн бас агуулга хөтөлбөрлөө хэдүүлээ эргээд жоохон орё гэж бодож байна л да хэлэлцүүлгийн одоо 2 дахь хэсэг рүү орох гэж байна. Ер нь манайх одоо ингээд олон нийтийн дунд ч байдаг. За сэтгүүлчид бидний дунд ч шүүмжлэлтэй ах олон өнцгүүд байдаг. Юу байдгүй гэвэл энэ боловсрал гэдэг зүйл рүү хин дуртай нь одоо тэр бодлогын баримт бичиг рүү, хууль эрх зүйн орчин руу хин дуртай нь ингэж орж ийна. Өөрөөр хэлбэл бас улс төрийн янз бүрийн нөлөөлөл бас байна. 4 жилээр солилдогдохтой холбоотой байна гэд энэ хөтөлбөрүүдийг их ойрхон шинжилж байна ш гэдэг юм уу. Ийм шүүмж гардаг л да. Тэгэхээр саяны энэ цөм хөтөлбөртэй холбоотой одоо гарсан энэ үр дүн энэнтэй холбоотой байна уу? Арай яарад орцсон уу? Цөм хөтөлбөр жоохон алдаа байв уу? Сайдын ярьснаар бол бас ус шүүсч байсан гэсэн ийм мэдээллийг би бас олж уншчихлаа. Тэгэхээр одоо энэ хөтөлбөрлөө жоохоо оръё. Өмнөх нийгмийнхаа үеийг аваад үзэхээр тэндээс төрөөс төлөвлөгөөтэй бүх юм тэдий тэгж шинжилэн ингэн гээд бүх юм бол дээрээс төлөвлөгөөтэй тийм байсан тий. Тэгэхээр тэр үеийн хөтөлбөрийг аваад үзэх юм бол бараг 20 жилийн интервалтаа сольж шинчилж байсан гээд хугацааны хувьд нэлээд урт байж идэг. За бид нар дараа нь бас энэ хүмүүнлэг иргэний арчилсан нийгэм гэсэн нийгмийг сонгож аваад өөр нэг нийгмийн формацаас нөгөө нийгэм рүүгээ шилжих гээд бас 30-аад жил одоо бид нар ажиллаж хөдөлмөрлөж байна тийм ээ. Тэгэхээр энэ бол бидний хувьд бас их том ачаа. Нийгэм бүхэлдээ өөр тогтолцоонд шилжиж байна. Тэр дундаа боловсролын салбар цаашин нийгмийнхаа тогтолцоонд дасан зохицож шилжих гэж зовж байна те зовлоо явлаа шилжилт өнөөдөр дуусчлаа гэж бас хэлэхэд цэг тавихад бас хэцүү. За тэр утгаараа ингээд аваад үзэхээр боловсролын салбарын энэ 30 хүрэхгүй жилийн дотор энэ шилжсэн шилжилт бол амжилт их байна. Ямар ч үсэн тогтолцоогоо олоод бүтэц юмаа хийгээд доошоогоо 7-6 нас хүртэл сургадаг болоод дээшээгээ 11 шилжээд 12 жил шилжээд гээд тогтолцооны бүтэц элемент одоо ер нь шилжих ёстой хууль эрх зүйн орчин гэдэг юм. Энэ юмнуудаа бол бас тодорхой хэмжээгээр боломжийн амжилтыг бол боловсролын салбарт Монгол улс бол олсон. Гэхдээ одоо бол бидний өмнө юу тавьж байгаа гэвэл дараачих нь тогтвортой болгох альва нэг юм их те эрх зүйн орчнооч гэсэн тэр сурах хүчгийн түгээл хангалттай чанараач гэсэн тэр эсвэл одоо тэр бүх юм нэг чанар боловсролын чанарыг ч гэсэн тэр хөтөлбөрийнхээ энэ их олон өөрчлөлт ямиг бас нэг тогтвортой барих стандартаа болгох ч гэдэг юм уу те нэг ийм юм руугаа боловсролын чанар гэдэг юм дээр одоо анхаарах тэр нэг юм руугаа одоо бол анхаарч эхэлж байна. Энэ чиглэлээр ажиллаж ингээд хийгдэж байна. За ингээд үзэхээр 2013 оноос өмнө бол бид нар мэдж байгаа да тийм ээ. Ер нь хөтөлбөрүүд бол ингээд дунджаар үзэхээр яг ингээд сургалтын төлөвлөгөөг аваад сургалтын төлөвлөгөө хөтөлбөр гэж хоёрын өөр юм байна шүү дээ. Сургалтын төлөвлөгөө гэдэг бол баг боловсрал олгож байгаа Монголын баг боловсралыг олгоход ямар судлах тухайг судлах уу, ямар хичээлүүд үүсэх үү, ямар боловсрал олохгүй л гэсэн ийм баримт бичих шүү дээ. Тэгэхээр ийм боловсрал олгоно. Тэхийн тулд ийм хичээлийг судална гэсэн энэ баримт бичих жагсаалт. Сургалтын хөтөлбөр гэдэг бол тэн дотор нэр нь ороод ирсэн хичээлийг математик их хэл гэдэг ч юм уу тийм ээ. Яг юу байх ингээд задлаад одоо зорилгоос эхлээд үнэлгээ хүртэл гаргасан ийм хоёр өөр баримтч. За ингээд харахаар сургалтын төлөвлөгөөний хувьд бол нэлээд ойрхон өөрчилсөн. Ялангуяа сүүл рүүгээ сургалтын төлөвлөгөө гэтэл одоо би сүүлийн 16-7 он том өөрчлөлт хийгээгүй л да нэг жижиг нэг хичээлийг хасах нэг хичээлийг нэмэх мэтийн ийм өөрчлөлтүүдийг ер нь сайдын тушаалуудыг харахаар 16 он 17 он 18 он гэл ингээд гарцсан байдгийн. Сургалтын хөтөлбөрийн хувьд бол хугацаа бол жоохон урт байгаа. Хугацаа бол нэг дунджаар нэг 5-6 байсан баха да тий аясгшаа. Тэгэхээр 5-6 жилд бол сургалтын хөтөлбөрүүдийг бол хичээлийн одоо хөтөлбөрүүд гэсэн үг шүү дээ эсэх хичээлүүд хэлэхэд тэрийг бол ингэж өөрчилж ирсэн байна. Тэгэхээр ингэж хурдан өөрчлөгдөд ирэхээр магадгүй ард түмэн одоо масс нийт ойлгохоор нөгөө сонгуулийн 4 жил бүрд ингэж өөрчлөөд байгаа гэсэн нэг ер нь тэгж харагдаад байгаа. Тэгэхээр бас ч тийм шийдвэр бас байгаа. Сүүлийн өөрчлөлтүүдийг харахаар
одоо сонгуулийн дараа засгийн газар солигддог. Засгийн газар солигдохоор боловсролын шинэ сайд гарч ирнэ тийм ээ. Шинэ сайд маань бас шинэ ажил хийх гэж тэр чинь өөрөө хүлээсэн хүн чинь бас бодно. Юмаа шинжлэе гэж бодно. Энэ эмоцоор бас шинжлэгчээсэн ч би. Зүгээр зам ёсоор шинжлэгчээсэн ийм тохиолдол ч байгаа. За ингээд үзэхээр нэг дунджаар нэг 5 жилд бол сургалтын хөтөлбөр бол өөрчлөгдөд байсан байгаа юм. Ер нь бол саяны одоо тэр цөм хөтөлбөрийн үр дүнтэй холбоотой юу хэлэх вэ? Одоо хангалтгүй гэж үзлээ шүү дээ. Тэр юунаас болов? Тодорхой хугацаанд сайн судалгаа хийсэнгүй юу? Яаран орвоо? Яг нь ер нь бол сургалтын хөтөлбөрийн үр дүн гэдэг 1-2 жил ч юм уу 1-2 сарын дараа шууд гарчдаг ийм ажил биш. Өөрөөр хэлбэл оюун цэг багш тайлбарлаа. Үндэсний хөтөлбөрөөр хичээллээ, цөм хөтөлбөрөөр хичээллээд гэдэг ингээд ерөнхийдөө 6 настай хүүхдийг сургуульд авсан үеэс ингээд тогтолцооны өөрчлөлт хийсэнгээ бодоход 12 жил сураад төгссөн хүүхдүүд энэ жилд төгсөж байгаа шүү дээ. Ингээд бодохоор бид нар энэ дунд нь нэг цикл дуусаагүй байхад дунд нь цөм хөтөлбөр гэдээ гаргачихсан. Тэгэхээр цөм хөтөлбөр маань 2015 оноос хойш хэрэгжсэн. За суур боловсролт, бага боловсролт нь 14 оноос гэхээр бид нэг 5 жил орчмын үр дүнгэл одоо дүгнээд үтсэн. За ингээд үзэхээр мэдээж одоо нийгэм бол бодохдоо энэ юм тогтвортой байгаад сурах бичгийн эцэг эх нь ингээд хуучин шиг дамжуулаа хэрэгэлдэг ийм одоо үеийг туулсан эцэг эхчүүд байгаа учраас энийг хүсэж хүлээгээд байна. Эцэг эхчүүдийн хүлээлт бол. Гэтэл чин манай нийгэм чин өөрөө болохоор нөгөө нийгмийн хөгжил маань одоо хуучин бол нэлээд ийм удаан алгуур хөгждөг байх үед бол хөтөлбөрийг тэр 10 жил ч юм уу 15 жилийн дараа маш тогтвортой өөрчилдөг ийм цаг үе байсан. Өнөөдөр бол нийгмийн хөгжил бол маш хурдтай болсон. Мэдээлэл харилцаа технологич гэдэг юм уу одоо орчин үеийн шинжлэх ухааны технологийн дэвшилтэй холбоотойгоор бараг өөрчлөлт бол маш хурдтай болж байна. Одоо гар утасч гэдэг юм уу технологи маш дэвшлүүд. Яг ийм үед бас 10 жил байх ёстой шүү, 15 жил байх ёстой шүү гэх тэрийг бариад ээж болохгүй. Нийгмийн хэрэгцээ өнөөдрийн иргэн ирээдүйд бид нар одоо эзэмших одоо хийх ёстой чадварыг эзэмшүүлэх гэж байгаа учраас за тийм учраас одоо тодорхой хугацаанд ойрхон сая оюун цэг багшийн хэлдгээр хөтөлбөрөө барьж аваад юу нь болж гэн юу болохгүй байх гэдэг сайжруулалт хийх ийм үйл явц байдаг. Энийг л сая бид хийсэн гэсэн. Зүгээр яг хав хальт харахад тэр сургалтанд одоо хүмүүсийн яриагаар хөтөлбөр үр дүнгүй юм шиг харагдаж байгаа боловч үнэхээр өнөөдрийн хийсэн хөтөлбөрийн үр дүн яг одоо биш ахаад 10 жилийн дараа ч юм уу одоо төгсөгчд маань төгсөгчд маань тухайн үедээ одоо бие даагаад асуудлыг шийдэх одоо хүмүүстэй хамтран ажиллах ийм ур чадвар эзэмссэн байна гэдэг үр дүн бол ирээдүйд гарах үр дүн байгаа. Зах зээл дээр борлогдох гэсэн тийм ээ. Тэгэхээр тэрийг яг одоо болж байгаа зүйл одоо болсон өнөөдрийн явцын үнэлгээтэйгээ холиод бүх юм уу болчих, бүх юм муухай болчих гэж бодох ийм бол шаардлагагүй хаа л гэж ингэж бодож байгаа. Энийг ойлгосоо л гэж бодож байгаа. Тэгэхээр энэ жилийн судалгаан дээр гарсан нэг одоо санаж байгаа нэг үзүүлэлтийг анзаарахад бол одоо сургууль эцэг эхийн хамтын ажиллагаа маш сайн байдгаа гэсэн сургуулиудын сурлагын амжилт бол харьцангуй дээгүүр үзүүлэлттэй байсан л да. Тэгээд мөн мэдээж хэрэг сургалтын орчин нөлөөлнө, аюулгүй байдал нөлөөлнө, гэрээсээ хол байгаа хүүхэд, ойр байгаа хүүхэд одоо юу гэдгийг олон хүчин зүйл байгаа. Мэдээж багшийн чанар сурах хүчиг орчин гэдэг түүн дотроос нэг онцолж хэлэхэд бол энэ асуудал байгаа. Тэгэхээр зэрэг бол одоо бас л энэ боловсролын сургалтын чанарыг сайжруулахад бол нийгэм эцэг их олон нийтийн одоо хамтын ажиллагаа бол салбар дундын бас нэг хамтын ажиллагаа бол чухлаа гэдэг эндээс харж байна. За бид өнөөдөр бол одоо ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын сурах хүчийн хүртээмж агуулгын талаар ярьж агаад яг харах байхгүй хөтөлбөрлөө орлоо. Мэдээж сурах хүчийн агуулгыг ярина гэдэг бол хөтөлбөрийг гарцаагүй ярихаас өөр арга байхгүй. Энэ бол ашгүй ил дата учраас. Тэгэхээр энэ нь бол хөтөлбөр тогтвортой болно гэдэг чинь сурах хүчиг тогтвортой болно гэсэн үг шүү дээ. Нэг сурах хүчийг ингээд дахин шинжилээд шинэ сурах хүчийг гаргаад авахгүй тэр сурах хүчгээ дахиж хэвлэхдээ магадгүй алдаа техникийн алдаа ч юм уу тий алдаа оноо байвал ингээд бас сайжруулад оны шинжилээд ингээ хэвлээд явж байгаа шинэ сурах хүчиг гэж хэлэхгүй зохиож яах гэж хэлэхгүй шүү дээ. Хангалттай нийлүүлэлтэй л хийж гин гэж үзнэ. За энэ утгаараа гэхдээ 10 жилийн хугацаа гэдэг бол бас их урт байгаа юм. 10 жилийн хугацаа урт учраас дунд нь тэр үнэлгээний төв байна уу, боловсролын эрх хүүхийн хүрээлэн байна уу, багшийн одоо мэргэжлийн ажлын институт байна уу, яам байна уу, тэр байгууллагууд нь нөгөө хөтөлбөрөөр нийлүүлэнгүүтээ энэ шинэ хөтөлбөр маань яаж хэрэгжиж байгаа гэдэг газар дээр нь бас хэрэгжилтийг үнэлээд юу нөлөөлж байна, юу нь болж байна, болохгүй байна гэдэг ингээд үнэлт шийдвэрийг гаргаад явна шүү дээ. Ингээд гаргаж яваад тодорхой хэмжээний бэрхшээл асуудал байгаад нэр нөхцөл дахиад тэрийг тохиргоо хийгээд сайжруулад явна шүү дээ. Тэгэхээр энэ жид хийж байгаа ажил бол тэр 14 оноос хэрэгжсэн хөтөлбөр дээр нөгөө цөм хөтөлбөр дээр үнэлэлт өгж байгаа. Гэхдээ ганцхан тал юм биш. За үнэлгээний төв 15 оноос эхлээд чанарын шинжилгээний үнэлгээ хийсэн тайлангууд байна. Боловсролын хүрээлэн 18 19 он
гаргасан тайлангууд байна. Дунд сургуульд яг энэ хөтөлбөрийг барьж аваад хичээл зааж байгаа багш нар маань өөрөө энэ чинь болж гэн энэ болохгүй байна гэд мэрэгжлийн багш нарын хийсэн санал дүгнэлтүүд байна. Багшийн мэрэгжлийн институтээр албан сургалтууд явж байна. Энэ сургалтанд хамрагдсан хүмүүсээс авсан санал асуулга байна гэдэг ч юм уу. Ийм олон хүчин зүйлийн үндсэн дээр тохиргоо хийгээд явж байгаа. Тэгээд ийм апдейт гэж нэрлэдэг юм да. Ерөн сайжруулалт тэгээ тохиргоо. Энэ сайжруулалт тохиргоо хийж байгаа энэ юм бол цаашдаа байна. Тийм учраас улс төрийн одоо нөлөөгөөр хөтөлбөр бол цаашдаа бол ингэж хурдан шинжлэхдэх гэдэг энэ зүйл бол байхгүй байхаа гэж бодож байна. За одоо бол байхгүй 18 онд баримттайгаар судалгаа хийж агаад юуг нь өөрчилчихгүй ямар бэрхшээл байна тэрийг яагаад сайжруулчихгүй л гэдэг дээр яриаг өөрөө гарах байх. Хөтөлбөр өөрчлөгдөн гэдэг бол өмнөх хөтөлбөр шинэ хөтөлбөр хооронд их заг ялгаатай хөтөлбөрүүд гарч ирнэ гэсэн үг. Тэрнтэй холбоотойгоор ялгаатай сурах хүчиг гарч ирнэ гэсэн үг шүү дээ угаасаа. За тэр утгаараа хөтөлбөрийнхаа шаардлагыг биелүүлэхүүц хэрэгжилтийг хангахуус тийм сурах хүчийг бичүүлэхийн төлөө төрийн байгууллага тэрийг хариуцсан хүмүүс ажиллаж байгаа. Үүрэг хүлээсэн зохиогчд бол мэдээж тэр шаардлагыг ойлгож хүлээж авч тэр сурахыг бичиж байгаа. Сурах хүчийг зохиодог, боловсруулдаг, шалгаруулдаг, түгээдэг, тэр хүртээдэг тэр бүх механизмыг хамгийн боловсронгуй тогтолцоог Монгол улсад бий болгох нь сурах хүчийг чанаржуулах үндсэн ажил байгаа юм. Гэвтэл тийм яг стандартчил Монгол улсад бүрэн төгс гарч ийн үү сурах хүчийг одоо захиалсан үеэс эхлээд хүүхдийн гар дээр очих хүртэл бүх процессын чанартайгаар одоо явагдах тэр процесс шатламжлахдаа бид нар стандартчлыг хэрэгжилж чадж гин үгүй байхгүй. Тэгэхээр бид нар тийм стандартыг бий болгох нь сурах хүчийг чанаржуулах үндсэн нэг том мэдээж олон ажлууд байна. Үндсэн ажил юм аа гэж би хэлэх гэж байна. Тэгэхээр өнөөдөр өдийн болт бид нар сурах хүчийг одоо зохиох энэ дэр стандарт баримтлахгүй явж байгаа гэсэн стандарт байхгүй явж байгаа. Сурах хүчгийн стандартаа хэвлэмэл сурах хүчгийн. Хэвлэмэл сурах хүчгийн стандарт гэвэл одоо энэ сурах хүчийг ингээд багтагдаад боогдоо зохиогдоод гараад ирсэн байхад ийм байх ёстой шүү гэсэн стандарт бол 2005 оны байхаа хэвлэмэл сурах хүчгийн стандартыг өнөөдөр хүртэл мөрдөж байгаа. Энэ бол бүтээгдэхүүний стандарт. Миний ярьж байгаа стандарт бол сурах хүчийг зохиох стандартын тухай ярьж байна. Зохиогчдод шаардлага тавина. Хэрвээ та сурах хүчийг зохиож байгаа бол зохиохдоо яг ийм технологийн дагуу зохионо, ийм хугацаанд зохионо, ийм оролцоотой зохионо. Ийм хөвлийн компанитай ийм хөвлийн компанитай ингэж ажиллана. Одоо их бэлтгэл юм тэр одоо зурагчин тэр одоо ямар бүрэлдэхүүн байдیں۔ Бүгдээрээ байн зургаа өөрсдөө аавна гэдэг ч юм. Ямар хөвлийн компанитайгаа эхнээсээ хамт гараа хөдөлцөөд явах юм. Энэ бүх юмыг шийдээд ямар шилдэг экспертүүдээр дамжих юм. Ямар мэрэгжил мэдлэгтэй хүмүүс энэ сурагчийг эксперт хийх юм гэдэг асуудлууд энэ айгуу чухал. Тэгээд ингээ баримжаалгаар нэг сурах хүчийг 2 жил зохионо гэсэн стандартчлалтаа бол тэр 2 жилийн дотор хийх бүх үе шатн дээр нь шаардлага тавьж өгнө гэсэн үг. Процессыг стандартчилж өгнө. Тэрнээс биш гараад ирж байгаа ном чинь юм байна шүү гэж стандартчлахгүй гэсэн утга ярьж байна л та. Тэр утгаараа ном бол сайжрах байхаа гэж бодож байна. За зүгээр бидний хамгийн ихэнд хөндсөн сурах хүчийг цаг хугацаанд очихгүй байгаагийн цаан чинь энэ стандартчил дутаад байгаа байхгүй юу? Хэрвээ зохиогчдыг эртнээс зохиогчийн багаа шалгаруулдаг 2 жилийн өмнө ч юм уу тийм ээ магадгүй 1.5 Монгол улсад. Тэгээд эртнээс хамтдаа явдаг хэвлэлийн компаниудтайгаа ингээд үе шат явдаг бол магадгүй зохиох гэж хугацаа алдаж байна тийм ээ. Нөгөө онд нь төсөв санхугаа зохицуулж 1 жилийн дотор бүх ажил бужигнаж байгаа учраас чанар ярихад бэрхшээл учраад байгаа байхгүй. Тэгэхээр энэ стандартыг бий болгох тухай ярьж байна. Хоёрдугаар цаг хугацаа алдаад байгаа нэг зүйл бол юу вэ? Энэ тендер би бол тендер гэж боддог. Энэ тендерийг ер нь боловсронгуй болгох шаардлагатай. Олон тендер байх. Одоо сурах хүчийг зохиогчийн баг шалгаруулах тендер хугацаатай шүү дээ. Багаа шалгаруулчлаа, зохиолоо дараа нь нөгөө их бэлтгэлийн тендер гэж зарладаг үстэй. Дараа нь одоо олшруулж хэвлдэг тендер. Тэгвэл энэ олон тендерийг нэгтгэж болох байхгүй жишээлбэл. Зохиогчийн баг шалгаруулж байхдаа хэвлэдгийг нь ягаад зэрэг шалгаруулж болохгүй байгаа юм бэ? За бидний цаг ерөнхийдөө бас өндөрлөгт өгч байна. Тийм учраас би яг төгсгөлийн хэсэг рүү орё гэж бодож байна. Одоо ингээд та бүхний яриаг сонсоод ингээд харж байхад бид нар одоо ирээдүйн иргэндээ боловсрол олгоно гэдэг бол энэ маш том систем явж байгаа тийм ээ. Энэ системийг эхнээс нь улс өөртөө бүхий л талаар нь цогц байдлаар тавьж чадсан уугүй юу гэдэг дээр бас одоо алдаатай оноотой юмнаас сая гарч ирж л байна. Жишээлбэл сурах хүчийн тэр зохиох хугацааны стандартаас эхлээл тийм үү. Энэ систем гэдэг одоо жишээлбэл дулаан түгээхээр ярих юм бол одоо дулааныг өгөөд идэг систем нь өөрөө буруу байх юм бол очих газараа тэр дулаан очихгүй шүү дээ тийм ээ. Бидний хүүхдэд тэр мэдлэг очихгүй, тэр ур чадвар суухгүй. Тэгэхээр энэ бол бас нэлээд системийн бас алдаас энэ байна уу гэж харагдаж байна. Энэ дээр нэг ганцхан өгүүлбэрээр та бүхэн саналаа хэлээч. Яг энэ боловсролын яг энэ систем дээр сурах бичгтэйгээ хөтөлбөртөөгөө уялдуулаад.
Хөтөлбөрийн менежментийн цикл гэдэг оюун цэцэг багшийн төрөний ярьсан нэг баримт бичиг батлаад бид одоо хөтөлбөр доктортой байх нэ гэд ингэж хэлж байгаа тийм ээ. Тэгэхээр зэрэг энэ бол ганц хөтөлбөр биш, хөтөлбөрийг дагсан сурах хүчийг багш бэлтгэх энэ асуудал цогцоороо хийгдээд явхаар тийм зураглал байгаа гэсэн үг. Тэгэхээр зэрэг нэгэнт хөтөлбөр одоо бол төрөний ярьснаар тогтолцооны шинжилэл бид нэг олон улсын түвшинд нэг тогтолцооныхоо хувьд нэг нийцэх гээд ойрхон тодорхойны шилжилтүүд хийгдсэн асуудлууд нь бол нэлээд бас нөлөөлсөн байх талтай л да. Тэгэхээр зэрэг одоо нэгэнтээ бас нэг тийм одоо стандартад харьцангуй ойр тийм хугацаа баримтлаад явах юм бол тэр хугацаанд бол сурах хүчгийг бол харьцангуй урт хугацаанд зохиох ийм бол боломж өрдөөд явна. Нэгэнтээ хэдийгээр тэр одоо сурах хүчгийн баг тийм байхгүй ч гэсэн өнөөдөр бол бид нар сурах хүчиг зохиогчдын багт тодорхой хэмжээний эрдэмтдийнхаа төлөөллийг, арга зүйчдийнхаа төлөөллийг яг газар дээрээ хэрэгжүүлдэг багш нарын төлөөллийг бол тавих шаардлага тодорхой хэмжээнд бол тавиа явж байгаа. Өөрөөр хэлбэл хин нэгэн хэсэг бүлэг зүгээр ямар ч шалгуургүйгээр энийг бичихгүй байгаа. Нэг хоёрдугаарт бол тодорхой бас сурах хүчиг тавих шаардлагуудаа тавиад түүндээ тодорхой үнэлгээ хийгдэж шалгаруулад ингээд явж байгаа. 2018 онд хөтлөгдсөн хөтөлбөрийн менежментийн циклийн дагуу бол үндсэндээ сурах хүчгийг хийх хугацааг бол манай боловсролын хүрээлэнгээс тодорхой хэмжээний одоо төслийн хүрээнд бол явж байгаа. Төсөл боловсруулж байгаа. Энэ болохоор үндсэндээ 3 жилийн хугацаанд бол сурах хүчийг боловсруулах ёстой байна. Өөрөөр 1-ээс 12 дугаар ангийг 3 уншилттайгаар нийлээд одоо үндсэндээ бол 10 жилийн хугацаанд бол сурах хүчийг боловсруулах ийм боломжит хугацаа байна гэж үзэж байгаа. Тэгээ энэ хугацаануудыг үндсэндээ дор нь аваад үзэхдээ зэрэг зардлаа санхүүжилтээ яаж шийдэх юм, хүн хүчнийхээ нөөцийг яаж шийдэх юм гэх мэтлэнгээр ингээд олон асуудлууд яригдана л да. Нин түрүүн нөгөө сурах хүчгийн одоо оройтж очдог энэ байдал юунаас нөлөөлсөн бэ гэхдээ санхүүжилтээс их хэмжээний хамааралтай байдал нь нэлээд ажиглагдаж байгаа. Энэ нүднээс энэ түрээсийн сурах хүчийг төлбөртэй ашиглах сурах хүчгийн энэ тогтолцоос хойш хэрэгжиж явбал энэ бас санхүүжилтийн асуудал бол тодорхой хэмжээгээр шийдэгдэх юм дүр зураг харагдаж байгаа. Нөгөө талаас энэ 3 жил үргэлжлэх хугацаанд бол 12 сарын хугацаанд бол зохиогчд ихээ зохиох ийм дүр зураг байгаа. Нөгөө талаас бас дахиад тэр зохиогц их маань бол 8 сарын хугацаанд хэлэлцүүлж сайжруулах. Өөрөөр хэлбэл олон нийтийн төлөөллийг оролцуулна гэсэн үг. 4 сарын хугацаанд энийг одоо ихээ бэлтгээд ингээ явъя. 6 сарын хугацаанд энийг бас дахиж хянаж сайжруулах ийм үйл ажиллагааг зохион байгуулъя. Үлдсэн одоо энэ 6 сарын хугацаанд мэдээж хэвлэх, түгээх, энэ сурагчдын гар дээр хүрэх ажлыг ингэж зохион байгуулах үндсэн үйл ажиллагааны төлөвлөлтүүд бол байна гэж харж байгаа. Нөгөө урд жилүүдийн одоо жишээ янз бүрийн насаараа сурах хүчиг одоо ямар ч үндслэгөөр жил болгон өөрчлөгдөд яваад байдаг мэт ийм одоо санал сэтгэл нийгэм даяар байна л да. Энэ нь бол сургалтын хөтөлбөр сурах хүчиг өөрчлөгдөх хэм юм бол төрөөс боловсролын талаар баримтлах бодлого, боловсролын тухай хууль, бага дунд боловсролын тухай хуулийн тодорхой хэмжээний өөрчлөлтүүд орж иж энэ сургалтын хөтөлбөр сурах хүчиг бол өөрчлөгдөж байгаа. Ингээд ихтэй зэрэг бол энэ одоо суулийнхаа зорилго чиглэлийн дагуу бол сургалтын хөтөлбөрийн үндсэндээ агуулга, арга зүй, ингээ үнэлгээ хэмжлэнгээр үндсэн бүрдүүлбэр хэсгүүд боловсруулагддаг. Энэний дагуу сурах хүчиг мэдээж боловсруулагдана. Дээрээс нэмэх нь одоо түр оюун авах шилжлээ сурах хүчиг тавих стандарт шаардлага байдаг. Сурах хүчгийг зохиох, хэвлэх, түгээх журам гэж байгаа. Энэ одоо мэдээж тодорхой хэмжээгээр олон нийтийн зүгээр шүүмжил авчих зүйл нь бол ерөнхий байна гэсэн ийм шүүмжил байдаг. Өөрөөр хэлбэл доторх үйл ажиллагааг нь үндсэн наривчилж тусгаж өгөөгөөс л зарим нэг зүйлүүд ч ойлгомжгүй байна гэсэн зүйл байгаа. Энийг манай салбарын яамд бас шинжилж сайжруулад явж байгаа. Цаашид гэсэн учраас энэ бодлогын залгамж холбоон дээр ярих гэдэг. За. Өөрөөр хэлбэл тийм одоо өөрөөр хэлбэл аль нэг сайд ч юм уу аль нэг засаг гарах үед өмнө хийжсэн бодлого үргэлжлүүлж ажиллах ийм шаардлагатай гэж ингэж үзэж байгаа. Өөрөөр хэлбэл одоо юу гэдгийг одоо сургалтын хөтөлбөрийг дахин сайжруулахын төлөө нэг ажил эргэжээд ингэж дахиж ажиллаад байгаагийн оронд энэ хөтөлбөрийг үр дүнтэй хэрэгжүүлэх, ийм дэмжих сургалтын орчин бүрдүүлэх, сургуулийг барьж тоо нэмж анги тахимдах, хүүхдийн тоо цөөлөх юм эсвэл одоо багшийн ачааллыг багасгах ч гэдэг юм уу энэ нөгөө орчны дэмжлэгүүд айгүйх хэрэгтэй байгаа. Энийг орхичоод дандаа л гарсан хүн болгон сургалтын хөтөлбөр муу байна гэдэг бол өөрөө асуудал дагуулад яваад байна гэж ингэж миний хувьд бол үзэж байгаа. Ийм учраас гол хэлэх гэсэн юм маань өмнөх бодлогоо үргэлжлүүлж энийг тогтвортой үр дүнтэй хэрэгжүүлэх нөхцөл бүрдүүлэхийн төлөө дараагийн хүмүүс нь дараагийн засаг нь ажилласаа гэж ингэж бодож байгаа. Тий, залгамж нартай нэг юм жоохон тогтвортой авч яваасаа гэдэг зүйл бол ер нь манай зөвхөн боловсролын салбар төдийгүй нийгмийн бүхий салбарт энэ бол нэлээд тийм шүмжилт агуулхаар юм харагдаж байгаа л да. За ингээд бидний ярилцах хугацаа өндөрлсөн байна. Урилгыг хүлээж авч ирсэн та нарт баярлалаа. Ажлын амжилт хүсье.
Эрхэм үзэгчдээ нийгмийн хэлэлцүүлэг нэвтрүүлэг өндөрлөж байна. Дараагийн дугаарт эргээд уулзъя. Баяр та.